Намайг Хүрэлбаатарын Булгантуяа гэдэг. Тэгээд сангийн дэд сайд хийдэг. Манай аав руу уцтаад би энэ охины чинь ёстой хүмүүжүүлж чадахгүй нэ нэрээ. Одоо бүр намайг ингээд цагдаа дуудаж өгч штэ. Би чи одоо нөгөө нэг коронавирусын төв Ухаан цугж байсан. Орой автоматар шууд тог нь тас гээл унтраал. Тэгэл унтахаас өөр арга байхгүй. Хүйтэн байсан ч гэсэн халаалт залгах боломж байхгүй. Тийм нөхцөлд хэдийгээр сурж байсан ч гэсэн бүгдээрээ онц сурдаг. Бүгдээрээ ингээл тийм маш их мэрээлттэй, хичээлтэй, зүтгэлтэй тийм хүүхдүүд байсан. Мөнгө байхгүй болохоор сурч чадахгүй байгаа ш магадгүй тэнцэхгүй болохоор сурч чадахгүй байж ч бас магадгүй тий. 95 6 онд 2000 доллараар хоёр өрөө байр авдаг гэсэн үе. Тэгэхэд ямар ч хүн 100 мянган доллар хоёртой 150 мянган доллар төлөөд хүүхдээ Харвардад явуулна гэдэг бүр ухаан санаанд нь хэзээ ч буухгүй мөнгө байхгүй.